in president. What? Та авсан уу? Манай орчтонгийн болоос дайжгүй юм байна нэг. Монголын Momstage supporters comment хийчээрээ. Гайхамшиг. Тэг гэртээ хармаар л энэ л та. Hi. Окей, энэ нь болохоор манай сургуулийн 26 гейтний хамгийн эртнийх нь гейт гэсэн баха. Тэгэд ер нь бол хүмүүс square дээр ирэхдээ хамгийн түрүүнд баг энд буувал амар. Надад нөгөө таксигаар ч гэсэндээ энд локейшнаа тавиад буухад амар юм шиг санагддаг байхгүй. Johnston гейт. Тэгээд бас хамгийн гол нь би энүүгээр хаалгаар нь гарцсан байхгүй юу ирэхдээ. Тэгтээ энүүгээр 4 жил сурахтаа ер нь бол гарч болохгүй. Гарвал төгсөхгүй гэдэг юм байлээ. Тэгээ яг graduation-араа гардаг. Одоо Harvard Yard болохоор ер нь дандаа 1-р курсынхны амьдэрдэг газар ахгүй юу? Mass Hall, Harvard Hall, тэр University Hall 3 нь болохоор яг dorm биш. Тэр манай dorm Weld Hall. Хамгийн 1-р курсынхны хамгийн том хоолнууд болохоор дандаа энэ Weld Hall, Matthews Hall тэгээд тэр Thayer гэдэг хөшөөрөөгөө явъя. Random гэх юм уу? Ингээд биднээс дандаа асуулт асуугаад одоо ямар хуу preferenceтэй гэдгийг асуугаад тэгээд чи одоо хэдэн цагт унтдیں, хэдээс босдیں гэдэг ч юм уу team preference-ууд дээр нь толгуурлаад тавьдаг байхгүй юу? Тэгээд би болохоор өрөөндөө 4 охинтой. Доста би өөрөө синглтэй. John Harvard-ийн хөшөө байна. Oldest хамгийн их visit хийгддэг хөшөө гэсэн баха. Хоёрт нь ордог лөө. Энийг бас Statue of Three Lies гэдэг юм лээ. Ийм 3 худлаа. Ер нь бол Harvard-ийн талаар хүмүүсийн мэддэг 3 ийм жоохон худлаа юмнууд байдгийг. Нэг нь болохоор Harvard 1638 онд дэш 1636 онд байгуулагдсан. Тэгээ 38 онд болохоор Harvard College гэдэг нэр авсан. John Harvard болохоор манай сургуулийн яг үндэслэгч нь бол биш. Хамгийн анх donation хийжсэн benefactor байхгүй. Өөрийнхөө ихэнх стейтийг тэгээд бас номын сангаа энэ сургууль хандуулж исэн юм билээ. Тэгээ 3 дахь нь болохоор энэ хөшөө John Harvard-ийн яг энэ юунд бол биш. Тэр үед байсан Harvard төгсөгчийг ингэж каст хийжсэн хөшөө. Хүмүүс мэдгүй энэ хүмүүс хөрснээс болж гинөө эсвэл өөр нэг юм бодисоос болж гинөө. Ерөнхийдөө хүн ирсэн хүн болгон энд хүрдэг. Гэхдээ яг Harvard-ийн tradition болохоор энэ хөшөөн дээр шийдэг төгсөхөөс өмнө Harvard-ийн хүмүүсийн хийдэг юм 3 tradition нэг юм. Би тэгтээ хүмүүсийг мэддэм болов мэддгүн болов гэдгийг сайн гайхаад байгаа байхгүй юу? Харин тийм. Манай найзууд л ингээл хажуугаар нь зөрөхтөл ланч ингээ шээс агааштай юм агааштай гэж хэлээлээд л та. I don't know. Би ч гэсэн ирээд хөрсөн. Хөрсөн зураг харуулж байна. Яг дормосоо гараад хичээл рүү явах болгонд энд дандаа нэг хүн байждаг. Заавал нэг хүн хүрээд байждаг. За тэгээд манай сурвал төгсгөөс өмнө хийдэг 4 зүйлтэй. Нэг нь том номын Widener гэдэг library дотор хүүхдүүд нэг амар болдоггүй юм хийдэг хоорондоо. Хоёр дахь нь болохоор энэ тэр John Harvard-ийн statue дээр шийдэг хүмүүс. Гурав дахь нь гадаа хүүхдүүд primal scream гэдэг семестр одоо нэг final 6-ээс өмнө ядаж нэг удаа шалдан гүйтсэн байх хэрэгтэй гэж хэлдэг. Дөрөвдүгээрт болохоор тэнд байгаа гүүрнээс үсэрдэг байгаа. In president role. Яг тэгээд тусаа. What? Та авсан уу? Үсэрдгийг харсан байхаа. Cambridge-ийн хав ер нь энэ Америкт ер нь баг хамгийн safe хотуудын нэг. Тэгээ амар үнэтэй. Яг л ер нь ингээд хажууд нь Harvard, MIT гэдэг ер нь бүх сайн сургуулийн өрнөний талаа тэгээд ер нь suburbs нь ингээд амар гоё цэвэрхэн амар гоё дуу мó ер нь баг амар чимэг болцдог. Тэгэхээр ер нь хүмүүс ийшээ ирж амьдрахыг ер нь амар зорддог. Тэрнээс болоод зарим нь ер нь төгсөгчд нь эндээ барыг үлдэж амьдрахыг шийддэг юм байлээ. Би нэг хийсэн баг. Тэгээ угаасаа нөгөө ихэнх хүмүүс нэг бол 4-р курсын, нэг бол 1-р курсын ер нь юм байлээ. Яг л нэг бол төгсгөөс өмнө нэг бол эхний жилгээд. Тэгээ хүүхдүүд хэлж байгаагаар ер нь хамгийн хэцүү жил нь ер нь 2-р курс гэж хэлж байгаа. Яг л угаасаа нөгөө хамгийн яг хэцүү хичээл батдаг. Мэдхгүй би одоо 1-р курс болохоор тэрний сайн мэдрээгүй л нэгтэй ер нь те. Ер нь хүүхдүүд 2-р курсын эхний семестр л хэцүүгээд байна лээ. Гэтэ мэрэгчлээс хамаардаг байхгүй. Би яг одоо химийн чиглэлээр сурж байгаа. Салны үед ер нь чиглэл дотор л салах. Одоо нөгөө биохим одоо нэг тийм хүний жижиг сажиг журтал гаргах. 4 семестртэй байснаас надад бол илүү зүгээр юм шиг санагдсан. Тэгэл 4 семестрт чи хичээлүүдээ солиол. Тэгэл яг хичээллээ хийгээл учраа олж идэл ахаал семестр солих надад жоохон ядаргаатай санагдав. Тэгээ одоо би ингээд нэг хичээлийг үзэхээс хугацаанд 2 хичээл үзнэ гэдэг чинь жоохон мэдгүй. Тэр бол жоохон хотлоо шүү. Гэхдээ надад бол таахгүй нэг юм арга юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Амар олон юм руу өсчээд тахаар жоохон өөрөө айгүй их overstimulated болоод ингээд яхаа мэдхгүй жоохон ингээд гацчих гээд байдаг байхгүй юу?
Тэгэхээр 2 семестр нэрээ илүү баха. Тэгээд энэ болохоор манай Science Center ерөнхийдөө math шинжлэх ухааны хичээлүүд ордог. Тэгээд тэнд Annenberg Hall нь 1-р курсынхны хоолоо яддаг газар байгаа. Тэгээд 2-р курсээс эхлээд оюутнууд 12 хаусанд хуваарлагддаг байхгүй юу? Тэгээд саяхан амар том housing day гэж болсон. Тэрнийхээ 2-р курсээс эхлээд яг тэр хаусынхаа dining hall орох хэвээр. Дээдлийн курсынхан бол энд өглөөний цайлгаж байна. Тийм одоо бид нарыг өөр housing хоолны газрууд руу оруулдаг байхгүй юу? Яг нь зүгээр нөхөн хүнтэй уулзах гэж байгаа ч юм уу? Тийм үед очиж болно. Хоол идэж болно. Бусад сургуулиудын бас гоё юм. Dining hall-ууд ингээ өөр хоолны менютэй өдөр болгон. Гэхдээ манай сургууль болохоор бүх dining hall нь яг адилхан хоолтой. Тэр нь 3-7 хоногт ингэж тавтагддаг. Тэгэхээр би одоо 4 жилийн турш яг л адилхан хоолнуудаа л идэнэ гэсэн үг юм байл л дээ. Би саяхан бас Vanderbilt-ийн охинтой ярьжсэн чинь айгүй олон өөр dining hall-нд амар олон сонголттой. Тэгэхээр чи ингээд ямар хоол идмээр байгаа тэрийгээ сонгоод өөр тийш явж болно гэж надад хэлсэн аахгүй юу. Бид нар болохоор ер нь сонголт авахгүй гэсэн. Сургуулиас бас семестрийн $65 гээд board plus dining dollars шиг юм өгдөг. Тэгээ тэрэндээ болохоор сургуулийнхаа coffee shop-удад ч юм уу тэрүүгээр арай өөр сонголттой хоол идэж болно. Тэгээд өглөө өдөр арай. Тэгээ бас оройн нь хүүхдүүд хичээлээ хийдэг гээд study break болдог. Тэг манай dining hall хамгийн гол нь ингээ хаачдаг өглөөний цай дуусаад хаагаал өдрийн хоолоор нэгээл хаагаал онгорхой байдаггүй хаяа. Энд бас ийм classroom-уд байгаа 2 3. Би чинь тэнд барыг тур хийгээд байгаа юм шүү. Гэтэ ер нь бол өвөлч гэсэндээ туристууд дандаа ирдэг. Хүүхдүүд өөрсдөө student led guide-нууд байгаа. Тэгээд бас нөгөө high school-ээс нь орсон хүүхдүүд энтерт бигээ хөсөлөх дуртай юм лээ. Анх гэрээ жоохон санжил байсан л да. Би нэр яагаад ирчлээ гэж бодоод. Одоо бол яг дасцсан. Гэртээ хармаар л энэ л да. Тэгэл энд ингээд айгүй олон найзуудтай болсон. Монгол хүмүүстэй гэжсэндээ амар дотно байгаа болохоор гэрээ бол нэг салахгүй байгаа. Тэгээ хүмүүс бүгдээрээ л амар өөр рингс авьяастай гоё хүмүүс байдаг юм лээ. Хамгийн гол нь намайг авсан. Миний листний дандаа л нэгт байгаад байсан шүү дээ ер нь. Хамгийн түрүүнд болохоор diverse олон төрлийн хүүхдүүд авдаг, financial aid өгдөг. Хичээлүүд нь ч гэсэндээ ингэ чинь liberal arts college шүү дээ. Тэгээд өөр төрлийн хичээлүүд авч болно. Одоо би жишээ нь ингээл general education class-ууд авч болно, filming class авч болно гэдэг ч юм уу тий. Чи заавал энийг хийх хэрэгтэй гэсэн амар requirement байхгүй болохоор. Одоо би болохоор graduate school-ээ сайн мэдгүй шүү дээ ингээд магистр, доктороор яаж хүүхдүүд сурдгийг. Гэхдээ манай яг college болохоор ер нь тийм гэсэн үг байхгүй юу. Тэгэд миний авж байгаа одоо би applied math-аар сурлаа гэж бодоход миний авах хэвээр хичээлүүднийг 10 хэд ч гэдэм үү. Тэгээд тэрэн дээр elective-уд нэмэгдэн. Тэгээд 1-р курсынхны авах хэвээр writing хичээлүүд байгаа. Нэмэгдээд ер нь бол нэлээд flexible. Тий, одоо би social science хичээл авах хэвээр, arts and humanities авах хэвээр, ethics and civics гэдэг ч юм уу. Ганцхан мат хийгээд байвал маттай амар дургу болчихж магадгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр ингээ өөр юмнуудаас хийгээд би өөрийгөө их юм мэддгүү гэдгийг мэднэ л дээ. Гэхдээ энэ дээрээ бүр их ойлгосон. Тэгэхээр бас ингээл олон төрлийн юмнууд мэдэж авна. Шал өөр хүмүүстэй танилцсан. За энэ манай Widener Library хамгийн том номын сан байгаа. Дэлхийд 3-т илүү. Би жоохон статистикийн сайн мэдгүй л юм л да. Гэтэ хамгийн том сантай library-нуудын 3-т орд юм лээ. Тэр Америк юм уу дэлхийн юм уу сайн мэдгүй байна. Юмараа гэсэн. Тий. Тэгээд бас academic library их сургуулийн library-наас нэгт ордог гэлөө. Тэгээд Widener болохоор энд яг сурж исэн Widener гээд Harry Elkins Widener-ийн одоо дурсгал зориулж ээж нь Eleanor Widener гээд хэлгэж исэн. Энэ болохоор нөгөө Titanic-т өнгөрсөн хүн байгаа. Тэгээд тэрнийхин дараа ээж нь яг 2 condition-тэй энэ library бариараа гээд хандуулж исэн юм билээ. Нэг нь болохоор яг дотор нь ингээд яг манай хүүгийн офисыг ингээд өдөр алганы юм fresh цэцэгтэй ингээд бүх юмыг ингээд яг өөрийнх нь офис шиг ингээд хадгалаарай. Хоёр дахь нь болохоор ингээд гадна талыг нь ерөөсөө өөрчилж болохгүй гэдэг нэг тийм кондишнуудтай байсан гэсэн. Library-д орохтой дандаа гарахтаа цүнхэн шалгуулах хэрэгтэй байхгүй. Гөө би ном авч байгаагүй энэс. Ном олгоод сайн байд юм болов уу гэдэг юм лээ. Би ер нь энэ дээр хичээлэх амар дуртай. Тэгтээ яг ингээд шалгалт нь бэлтгэж явахдаа ирвэл энд яг нэг өөрөө нэг офис.
fresh цэцэг гэдсэн чинь тэр зүгээр сүнээр тавьсан юм шүү. Энд бас нөгөө нэг Gutenberg Bible байдаг. Та бүр амар мэржлийн бэлчээ. Гэт тэнд суух туртай. Тэнд арай бага хүн байдаг байхгүй юу? Гэтэ тэнд бас бүр гоё нөгөө нэг юм орч төрөөнага тийш орч үзье. Widener Stacks гэдэг доошоогоо амар юм харанхуу анзаараа хичээл гэдэг газрууд бас байд юм билээ. Бид гэхдээ тийш нэг ч удаа очиж үзэг. Энийг хүмүүс амар их харуулдаг шин. Амар алдартай. Миний төсөөлөл баг амар юм. Хүн болгон амар хичээлээ гэдэг тийм бас ахгүй. Тэгэл ирээл ер нь хүмүүс шоудахыг хараад за ер нь заримдаа serious биш байдаг юм байна гэж бодсон. Thank you. Ер нь нэг шалгадаг юм аа. Гэтэ амар өөрөө нөгөө үн цэнтэй library болохоор угаасаа юм байсан юм шиг байна. Хулгайлах incentive байж байгаа. Тийм. Гэтэ ингээд шалгаад ахаар хулгайлах incentive төрүүлэхгүй юу. Ер нь бол ингээд манай яарталцсан дөө. Энд болохоор church байгаа, Memorial Church. Яг энэ талбайд graduation тэгээ манай бас нөгөө хичээлийн нээлт тулсан байхгүй convocation. Тэр хэрэм маустай сургууль байна уу? Манайд маус их байгаа. Өнөөдөр хүн зүгээр математикийн хичээл дэжсэн чинь ингээл маус нэггээл. Би бол тийжээгүй хүмүүс л тийжээгээд. Доод талдаа kitchen нөгөө first year students ашиглаж болдог kitchen байгаа. Тэгээ би тийшээ хаяа орж нөгөө талын монголч чанжиддаг. Миний харин дуусч байгаа юм чинь. Ноншим уу? Би ирснээс хойш ганц ч ноншим мэдээгүй ш. Тэрний оронд талын монголоор гэж хэрэгтэй ш. Би үннийг хэлүүлээ штэ. Сурвалжлууд яг судлаад би энэ дүнлэлтэнд ирсэн. Би ер нь ингээд зүгээр одоо яг өөртөө нэг амар тийм контент биш сурвалж армааргүй нэгээд армааргүй юм чаа ер нь тийм сурвалжууд л явуулаад явах гэж бодоод би зөвхөн IB-нууд л явуулсан. Зөвхөн IB-нууд л явуулаад тэгээ MIT Stanford хоёрыг явуулсан баха. Тэгэл азаа үзсэн. Тэгэд ер нь азаа үзээд ер нь тэгээд азан таараал тий Азан таарал Харвардад орчих шиг байсан шүү дээ. Тэгээ ялтчгүй хичээлээс гадар угаасаа хийсэн юмнууд байгаа л да. Миний бодлоор надад хамгийн тус олсон юм миний бодлоор жишээ ер нь ингээд admissions file харж болдог хгүй хүүхдүүд. Тэнгүүд ингээд харсан чаа миний ихтер 9-8 сонирхлоо одоо юу юм юмыг амар unique өнцгөөс хараад тийм үзэл бодолтой хүүхдөө нэгээд интервью дээр амар сайн хийцэн байсан болохоор ер нь орсон. Тэгээ ойлгомжтой босоод нөгөө extracurricular хичээлийн нөгөө дүн мөн амжилт бүгдээрээ бас just сайн байсан болохоор тэгээд баахан тийм жижиг сажиг юмнуудыг ингээ харж агаад анзаараад авсан юм байлээ. Зөндөө жижиг сажиг юмнууд тэгэл нийлж байгаа л. Тэгээ миний бодлоор ер нь ялгснаар ер нь тэгэл орох хэсэг сурвалдаад арах хэсэг юм билээ ер нь. Чи таарах нөгөө тий. Сурвалжлын admissions ер нь тий бас нэг талаараа ингээ жижиг сажиг ойлгомжтой азийн юм байгаа. Гэхдээ ингээ нөгөө азийн биш юм байгаа гэх юм. Одоо тэднээс яг ойлгомжтой ингээ admissions аяг ямар нэгэн өнцгөр ингээ өөрчилж одоо нөгөө хүүхд толгоно ингээ зориулж нэг сольж байгаа ер нь манай сурвалж иймэрхүү хүүхдүүд хэрэгтэй байна гээд тэр одоо молдон таарсан юм байлээ. Арай ер нь л азтай байсан дөө. Би харин хичээлээс гадуур ер нь олимпиад эднэр хийдэг гэсэн болохоор тэр бас ойлгомжтой тусалсан л гал та. Тийм гоё. Тийм ер нь тэгээд би өөрийгөө угаасаа өөр сурвалж нэг юмар төсөөлөхгүй бах. Тэгээд төсөөлөх хэцүүлтэй. Энд одоо ингээ бараг жилээ ачиж байгаа юм чам. Талархаж байгаа. Тэгээ бас ингээд энэхийн бас хиймэн амар сайн, биологи сайн болохоор бас надад амар таалагдсан. Сурвалжлуулаа явуулахдаа би нэг амар үнэйлэл нэг амар тийм судалгаа хийвээ. Тэрнээс болоод ихэнх сурвалжлаас ороогүй л та. Тэгэл зарим сурвалжлууд орсон болоо тэгээд талархаж байгаа. Би энэ семестр calculus тэгээд applied math-ийн нэг хичээл авч байгаа. Тэр нь болохоор зүгээр ингээд modeling хийдэг, social concept-нуудыг математик дээр одоо хөрвүүлдэг тийм зүгээр intro to applied math гэдэг класс ахгүй юу. Тэгээд би нэг Janet авч байгаа. General education class. Тэр нь зүгээр argument хийдэг. Бид нар ер нь argument-ийг юу гэж ойлгодгийг, яаж effectively argue хийх үү гэдэг ч юм уу. Тийм хичээл авч байгаа. Тэгээд тэдний professor нь philosophy professor болохоор амар гоё. Яриан хүртэл нэг юм чихрүү ингээд амар гоё болдог ш тийм гоё хичээл. Тэгээд expository writing гэдэг бичгийн хичээл авч байгаа. Бид нөгөө нэгдүгээр курсын хүүхд алгах хэрэгтэй байхгүй. Түрүү нөгөө Widener-т амар serious нэг гэдэг чинь энэ болохоор ямар serious нэг байхгүй. Энэ хамгийн их ирж хичээлээ хийдэг газар нь болохоор энэ ихгүй юу. Ягаад тэр хүн болгон амар ярьдаг ийм газар. Энд ийм том амар lecture hall-нууд байгаа. Доор mail-ээ авдаг center байгаа. Тэгээд тэнд ийм номисан байгаа. Тийшээ ер нь бол дандаа найзуудтайгаа хичээлээ хийдэг. Ганцаараа ингээд суух хэрэгтэй бол нэг Widener л авдаг ч. Энд ийм conference болж байгаа шүү. Тэндээс нэг бичлэг. Өнөөдөр баахан high school-аас яваадс. Ер нь энд байнга л юм болж идэг. Ялангуяа тавтах ч юм. Би яг ийм advanced science class-ууд нэг аваагүй болохоор сайн мэдэхгүй байгаа л та. Гэхдээ
Энд ингээд айгүй их тийм лабнууд байгаа. Тэгээ бүр нөгөө саяхан бүр том юм science building барьсан байхгүй юу? Жохон хол. Тэгээ тэрлэгөө ер нь хийх юм зөөгцөн юм байлээ л дээ. Тэр миний бас нэг суух дуртай энэ доотлын давхарч суух дуртай. Мөрөөнөттэй. Тийм ингээд хаяада зүгээр эндээсээ гараагүй 7 молоо ганцхан байдаг. Ишээ явахаар law school байгаа. Ер нь econ, CS, pre-med гэж хуваагдаад очдог. CS ер нь буураад байгаа хаа. Одоо хүүхдүүд ер нь ихэнхдээ applied math CS ер нь хийдэг болсон юм шиг байлаа бас. Одоохондоо бол сонгоог байгаа манайх 2 дугаар курсээсээ яг declare хийдэг байхгүй юу? Бүгдээрээ бүх сургууль хийдэг шүү дээ. Одоогоор миний idea бол зүгээр applied math байгаа. Math-д ер нь бол дуртай. Ямар нэгэн social issues шийдэхэд ч гэсэндээ math хэрэгтэй шүү дээ. Data analysis ч юм. Би яг амархан математик хичээл авч байгаа л та. Тэгээ өмнө семестр харсан CS хичээл бол ер нь гайгүй байсан. Амар сонирхолтой байсан болохоор жилээ сайн хуваарлж хувааж ихгүй бол хамгийн гоё кампустай сургууль нь надад бизнес скул юм шиг санагдсан. Би нэг law school-ийн номын санд нэг удаа очиж хичээл хийжсэн. Арай өөр юм байлээ. Тэгээ хувцлана өөр тэгэл хүмүүс яг жинхнээсээ ингээд юм хийгээд байгаа байхгүй. Би жишээ нь одоо номын санд орд суугаал эхний 10 минутлаа физич ингээд шууд ингээд хийж чадахгүй. Заавал нэг юм хэрэгтэй байгаа гэдэг юм. Тийм нөө хичээлүүд ерөнхийдөө дандаа жижигхэн. Одоо миний writing-ийн хичээл болохоор дотроо 10 хүүхэдтэй. Mathematics section за нэг 15 ч юм уу. Тэгээ applied math яг 90 гаруй хүүхэдтэй ч гэсэндээ профессор нь биднийг ер нь нэрээр нь дандаа мэддэг. Тэгэл office hours-тай office hour л очдог. Одоо нөгөө philosophy professor болохоор бүр ингээд хүүхэд алганы нэрийг мэдгээд ингээд өдөр алга ингээд бичдэг нэрүүдийн. Тэгээ өөрөө ингээд attendance-а бүртгэдэг. Тэгэл хүүхэд асуух юм бол заавал нэрээр нь за чи ингээд гэж дууддаг ч юм уу тий. Тэр нь бол professor-таа connect их боломж амар өндөр. Тэгээ нөгөө office hour-л яваарэ гэдгийг очиг ирээл ер нь ойлгох юм байлээ. Юу лээ Турки. Амар том Туркинод бас явдаг ш. Нэг хүнийг бүр айлгаад араас нь хөөгөө нэг тэмцлэг явуулсан ш. Тэгтээ. За тийшээ болохоор манай нөгөө Harvard-ийн футбол стадиум байгаа. Тэр футбол стадиум Америкт хамгийн хөгшин футбол стадиум. Хамгийн анхны яг American Football Game-ийн тоглогдчихсан. Harvard Yale-ийн хооронд. Тэгээд Harvard Yale хоёр ер нь амар historic beefтэй. Хүүхдүүд болохоор ярьдаг нь болохоор the game гэж ярьдаг. Одоо яг хоорондынхан тоглолтыг. Тэр нь яадаг вэ гэхээр the game амар чухал. The game болохоор тэгээд хүүхдүүд ер нь яг тэр үеэр л ер нь студентүүд сургуулаар яг нэгдэж амар ингээд student bar-аараа ингээд амар хоорондоо connected болдог. Бусад үед бол яг ингээд нэг тийм connect-ах ивентүүд яг сургуульд аяараа болдоггүй болохоор заримдаа тэр амар дутагдмаар санагддаг. Тэгээд одоо тийм одоо нэг тийм Harvard Yale-ийн тоглолт болох юм бол хүн болгон бараг очдог. Тэгээд ер нь нэг үгээр хэлвэл амар гоё. Энэ одоо харагдж байгаа нь бид нэр Harvard Business School руу орж ирж байна. Тэгээд ер нь харах юм бол бас одоо юу гэх юм idea амар төстэй. Одоо ингээд яг нэг yard-ийн хажууд барилгынууд нээждэг. Барилга дотор руу н ороод үзэх юм бол хамаагүй өөр. Түүнээс бол ингээ гаднаас бол амар төстэй ер нь ингээ яг нэг адилхан yard тэгээд хажууд нэг тоосон барилга шиллээр ингээ нэг бүрхэгдсэн тиймэрхүү бүтцтэй байгаа. Harvard амар их газар эзэмшдэг ер нь энэ аваарай. Ихэнх газар дээр нь яг ингээ шинэ юм барайг байгаа. Ихэнх нь нэг одоо жишээлбэл тэр коллежийн тэр хавцаа ихэнх нь одоо нэг газар ингээд бөөгнөрцөн ер нь хүүхдүүд тэндэл ер нь ихэнх нь хичээл авдаг. Тэгээ одоо яг тэр цаашаага яг чинээр одоо шинэ газараа барьсан. Ганц юм нь бол Student Science and Engineering Complex гэдэг нэг газар байгаа. Тэр нь яг хамаагүй шинэ хамаагүй engineer одоо нэг тиймэрхүү мэдрэмж өгсөн. Нэг амар гоё барилга байгаа. Тийшээ явж үзвэл гоё. За энэ тэгээд гоё кампус байна. Ер нь одоо тэгээд main барилга нь тийшээ байгаа. Одоо зарим хичээлүүд нь ойлгомжтой. Одоо яг амархан зарим нь тэгээд ойлгомжтой нэг жоохон хэцүү. Гэхдээ яг ямар хичээл авч байгаасан. Одоо би яг одоо нэг 3 дахь курсын нэг юм хичээл авч байгаа. Тэр нь тэгээ амар ойлгомжтой жоохон арай хүнд байгаа. Зарим хичээлүүд нэг олон хүүхдэд өгдөг болохоор нөгөө ингээд curve нь арай өндөр байдаг ч юм уу гэд. Ер нь хичээл болгоноос л ер нь хамаарч байгаа. Тэгээ зарим нь хэцүү, зарим нь амархан гэд. Одоо жишээлбэл энэ ингээд яг ер нь business school-ийн main yard руу нэрж байна. Ер нь энэ тэгээс бас хамаагүй шинэ харагдаж байна. Манай хавцуудын яжууд бол энэ тэгээ нөгөө master student-ийн нэг барилга dorm гэх юм уу. Би бол үнэ хэлээд ийш ирэхнийх амар шаардлага байдаггүй. Гэхдээ ер нь заримдаа ингээ нэг найзтай ирж алах бол ингээ амар гоё нүд нэмэр тийм гоё газар байдаг гэх юм уу. Тэгээд энэ болохоор ингээд гоё яард нь. Ер нь тийм. Тэгээ хүүхдэд мөхдөд байсан яг хөшөө болохоор. Тэгээд энэ болохоор main барилга нь тэгээ дотор нь амар гоё заал идэв. Нас нар бол ингээд тэр доторх нь нэг алт малтар бүрдсэн юм шиг амар нэг гоё гэрэлтэй нэг. Гэтэ одоо манайх ингээд
амар салцсан байдаг гэх юм уу. Northwestern-ийн business school-ыг харах юм бол яг нэг амар гоё том комплекс байгаа үстэй. Энэ болохоор яг амар жижиг газар салцсан. Гэтэ энэ дотор жишээлбэл 5 ивент болж байна. Ямар нэгэн одоо нэг дэлгэцэн тэг амар том. Тэгээ нэг opera house чиг амар гоё газар байт юм лээ. Би баг орж идэж байгаагүй юм. Энийг орж идсэн. Модтой болоод эхэлсэн чинь амьдрал ер нь энэ амьдрал амар гоё гэрэл гээтэй болж эхэлсэн. Тий. Ер нь цэцгэлж байгаа ер нь амьдрал цэцгэлж байна. Тий. Гоёга. Нэг амар стресстэй төгш нөө. Яг л манай сурвал grade inflation гэдэг юмар амар алдартай. Хүүхдүүд амар олон хүүхдүүд A авдаг гэд. Тэгээ тэрнээс нь болоод саяхан нөгөө Трамп жоохон Harvard-ыг коллад хийгээд тэрнээс болоод одоо жоохон grade inflation-ыг жоохон багасгах нөгөө дүрм журам тавих гэдэг байгаа юм. Дараа семестрээс хойш. Дараа семестр жилээ. Ер нь дараагийн жилүүдээс хойш ер нь тийм grade inflation-ыг багасгахыг гэдэг юм ярьж байгаа. Тэр нь тэгээ хүүхдүүд амар эсрүүлж байгаа. Тэгэл хүүхдүүд нөгөө илүү бага A аавна гэсэн үг. Тэгээ тэр нь ер нь хүүхдүүд энэд амар муу болохоор ер нь яг одоогоор нэг тиймэрхүү байдалтай байгаа. Тэгээ өнөөдөр гэхэд жишээлбэл нөгөө Trump Harvard-ийн бүх фондыг дахиад таслах маягийн юм ярьсан байлээ. Тэгээ тэр нь ойлгомжтой биднэрт муу. Тэгээ тиймэрхүү юм болж байгаа. Тэгээд ингээ хаа газар ингээд ийм тарган хөөрхөн хэрэмнүүд ивчдэг. Хэрэм туулай өөр одоо ер нь хэрэм туулаанаар л ивчдэг юм дөө. Turkey-нэр бас ивчдэг. Тэр нөгөө тэр миний ярьжсэн Harvard-ийн юу байхгүй юу? Stadium амар том. Хотлоос амар гоё үзэмжтэй. Угаасаа нөгөө хүмүүс нь хамаагүй хөгшин нөгөө хамаагүй нөгөө амьдралын тийм experience-тэй галраас хийж байгаа. Бас хамаагүй мөнгөтэй л байгаа л та тэгэхээр өөрөлтөө. Гэтэ Harvard-д ер нь хүүхдүүд би харин сайн мэр ингээд нөгөө тийм сүтмөттэй явах юм гэсэн чинь ер нь гайгүй мөлий. Ер нь л миний анзаарснаар ер нь Harvard-ийн хүүхдүүдийн хүмүүс амар ингээд нэг тэнгэр дээрх хүмүүс гэж амар бодоод идэм шиг байлээ. Байдаг л хүмүүс их гэх. Тэгэл нэг талаараа эсвэл амар адтай байсан ч юм уу. Нэг талаараа нийгэмд амар сайн тэгээд ингээд зүгээр л хүмүүс тий. Хүмүүс болохоор ингээд арай өөрөөр төсөлж хараад байгаа юм шиг санагдсан. Гэтэ ер нь тэгэл байдаг хүмүүс гот ухаантнууд байгаа. Тий. Гэтэ бас ингээд ингийн хүмүүсч байгаа. In Cambridge Commons түрүү нөгөө 2 дугаар курсээс хуваарлагддаг гэсэн шүү дээ. Тэгээд ийшээ нэлээ хол амьдардаг бас хауснууд байдаг байхгүй юу. Тэгээд тийшээ хүүхдүүд орох амар дурггүй. Тэний 3 хол хаус байгаа. Бүр лоосгүй өнгөрөө. Зарим хичээлдээ нэг 3 минут, заримд нь 10 минут. Хамгийн ихтэй л 10 минут. Одоо хауснда орчхоор жоохон хол болно. Гэтэ миний хаус хамгийн ойрхон байхгүй юу. Яг яартайгаа. Тийм зүгээр хичээл биш. Gym membership дотор чинь ингээд амар олон юмнууд байгаа. Pilates хичээлнүүд байгаа. Нэг удаагийн тэгэл усан swimming хичээлүүд хөл байдаг юм лээ. Тэсээ шиг кредитаар үздэг хичээлүүдийг сайн мэдэхгүй л байл та. Нөгөө Harvard Yale tradition байдаг хөө ингээд жил болгон футбол тэмцээнтэй. Тэгээ манайх бол сүүлийн нэлээд олон жил ингээд ялагдчихж байгаа. Тэгээ тэрэндээ төрүүлэх гээл амар үздэг юм шиг байл. Тэгээ манай сургуулийн спорт тим амар stand up хийдэг баха. Тэгээ атлетнууд нэлээд амар. Тэгээ одоо MIT чинь 2 бодол яваад байгаа. Магадгүй бүр дээд курсууд ороод тэрийг нь харж магадгүй. Гэтэ хизээч нэг тийж Harvard MIT хоёрыг ингээд зэрэгцүүлж тавихыг л харж байгааг шүү. Зүгээр спорт интераараа IV-нуудтайгаа өрсөлддөг. Манай dining hall-ыг л Hogwarts-тай адилхан гэдэг шүү. Тэндээс нөгөө house-ны системтэй болохоор тэр амар адилхан. Тэг ингээд малгайн сортолтой шүү дээ. Манайд болохоор зүгээр random юм шиг. Өөр найзуудтайгаа нэг групп болоод тэгээ lottery-нд ордог байхгүй юу? Тэгэхээр чи ер нь найзуудтайгаа нэг хаус нь байна гэсэн үг. Тэгээ шилжихээр бол ганцаараа шилжих хэрэгтэй. Тэгэхээр жоох асуудалтай. Хаусууд нөгөө нэг хичээлүүдтэй хэр ойрхон байна гэдгээр ялгаатай. Тэгээ хүмүүсийн хэлж байгаагаар бол доторх цэвэрхэн байдал нөгөө шинэ хаусууд байна шүү дээ. Тэрүүгээр ялгаатай. Тэгээ ингээ 2 жил тутамд хауснуудаа ингээд reconstruct хийдэг. Одоо нэг хаус бол construction орсон байгаа. Тэгээ манай сургууль ер нь маш олон upper classmen houses байдаг. За 12 байдаг. Байшин ер нь ингээд өөрийн гэсэн өөр нэг шин чанар байгаа. Жишээлбэл энэ урд харагдж байгаа энэ Arams гэдэг нэг барилга байгаа. Энэ нь болохоор ер нь ингээд нэг арай нэг apartment type-ийн одоо өөрөөр нэг газар хідэн барилга болоод тэгээд нэг house гэдэг нэртэй байгаа. Жишээлбэл энэ Adams house, энэ харагдж байгаа Adams house гэдэг ер нь ингээд арай өндөр, арай нэг одоо Монгол нэг байдаг нэг тоосхон барилгануудтай арай төстэй гэх юм уу. Тэрээ тоосон байгаа л да. Гэхдээ ер нь энэ арай нөгөө арай өндөр, арай нэг apartment style арай шинэ төрлийн барилга нь байгаа. Ер нь ихэнх нь энэ аваар явж байгаа хүмүүс нь
Нэг бол хүүхдүүд, нэг бол faculty байдаг. Тэгээ ер нь тэр нас жоохон сонирхолтой. Ядал орой ингээд уусаа ингээд зүгээр ингээд нэг хоол идэхээ гарна уу яана уу. Ер нь л хүүхдүүд байждаг гэх юм уу? Ядал таньдаг уу, таньдаггүй юу гэд. Одоо гоё компани болж байгаа юм шиг одоо нэг хамтдаа байгаа юм шиг ингээд ихгүй дандаа ингээд хажуудалд нь гадаад одоо өөр сургуулийн гадна хүмүүс байгаа гэх юм бол жоохон кампус чинь гоё явахгүй гэж магадгүй шиг надад санагдсан. Жоохон эвгүүч юм шиг. Энэ болохоор ингээд ер нь ихэнх нь хүүхдүүд байдаг болохоор энэ гоё юм байна. Тэгээ одоо энэ харагдж байгаа энэ хэсэг Quincy гэдэг хаус. Манай нэг 4-р курсын Монгол Америк төссөн нэг монгол ихч энэ сортын уянгаа гэдэг. Тэгээ ер нь энэнийг харуулсан арай нэг өөр нэг шинэвтер нэг арай өөр загварын барилгатай байгаа. Ихэнх барилгынууд нь одоо нэг хуучнаараа ингэ хамгийн анх барьж ирснараа ингэ байж идэг. Жишээлбэл энэ хуучин Quincy хаус нэ. Тэгээ тэр цаана харагдж байгаа нэг апартмент шиг бүр барилга нь шинэ Quincy буюу нөгөө New Quincy байгаа. Тэгээ энэ хажууд харагдж байгаа нь Lowell гэдэг. Хүүхдүүд энэ ер нь энэ Bell Tower-ын хамир сонирхтой. Bell Tower нь ингээд одоо тэр ингээд дуурч байна. Тэгээд ер нь ингээд цаг болгонд дуурдаг болохоор зарим хүмүүс ер нь нэг хамир дургүй байдیں۔ Яг тэгвэл одоо унтчих чинь ингээд дуурч мураад идэг гэд. Ер нь ингээд жижиг сажиг тийм энэ хаасуудын хооронд ялгаа зөндөө байгаа. Тэгэд бүгдээрээ одоо бизнес скул руу явж үзье. Тэгэд ер нь амар гоё юм байгаа. Тийм ялтшгүй. Одоо манай коллежийн яг Harvard College-ийн кампусыг харах юм бол ер нь мөнгөтэй шиг харагдахгүй байгаа. Бэж магадгүй. Яг л ингээ баахан тоосон барилгууд юм гээд. Тэгээд дотгоч байгаа нь чарж үзсэн ч одоо нэг хэмээр одоо бусад Ivy League сургуулийн нөгөө бусад арай нөгөө нэртэй сургуулиудын яжид ингээ очоо харангуут нэртэй ч байна уу яа одоо State School ч байна уу ер нь ингээд ороод харангуут доторх нь нэг хэмээр хамаагүй одоо би бол гоё гэж боддог байсан. Гэтэ миний анзаарснаар бол ингээл яг зөвл ингээл байдаг тэгэл ингээд нөгөө хэрэгтэй юмнууд нь байгаа. Гэхдээ яг нэг илүү дутуу юм байхгүй. Би бол арай нэг илүү дутуу нэг арай ингэж мөнгөтэй гэж магадгүй гэж бодсон чинь бас нэг хэмээр тийм биш юм лээ. Мөнгө хадгалаа л идэм байлээ. Тэгээ ингээд нөгөө Harvard Business School-ийн ялгаа нь болохоор ихэнх мөнгө нь alumni-аас нь орж ирдэг. Мөнгө ингээ үргэлж орж ирдэг. Тэгээд ер нь тэдний төгссөн хүмүүснээс амар баян байдаг болохоор ер нь тэгээд мөнгөтэй байгаа. Бас нэг Harvard-ийн нэг даваа тал нь ихэнх Ivy-гийн хажууд одоо Columbia-аас бүх Ivy-тэй харьцуулбал ер нь ингээ нөгөө бас UPenn-ийг харьцуулбал хоттойгоо бүр амар ойрхон. Одоо нэг хот руу ороход бүр амар амархан. Одоо метрогоор нэг 3 буудлын явхад л тэгэл хот руугаа ер нь шууд орчин. Гэхдээ бүр яг хот дотор байж тэнгуут нөгөө арай чөлөөтэй арай нэг амар тустай нэг кампус маягийн филинг авч болно. Тэгэхгүй яг нөгөө яг хот дотор очингуудаас арай нөгөө хашигдмал мэдрэмж өгдөг юм шиг санагдсан. Гэхдээ ер нь сурвалж өөр ялгаатай. Манайх ингээ харуул зэлгээр амар нэг хуучин газар ирсэн юм шиг. Тэгээд моднор нь амар гоё юм билээ. Би моднорыг бараг хараагүй. Сэжингаа нөгөө өөлөвсөн болохоор тэр цагаан магийн өнгийн мод бид нэр тэгээ юм амар ингээ гоё өвлөг болоод ирчихлээ манай кампус. Гэхдээ саяхан өвөл 2 удаа blizzard болоод ер нь амар хэцүү байсан хэцүү өвөл таарсан. Тэгээ бас сонирхолтойсаа би нүглийн гуттай байхгүй тэгээ жоохон хэцүү байж таарад тийм. Даван тулсан. Миний бодлоор гэхдээ ер нь амар төстэй санагдсан. Ер нь бусад одоо би жишээлбэл Brown, UPenn тэгээд Columbia гурвал орж ирсэн байхгүй юу? Гэтэ ер нь ингээд би гаднаас нь architecture-ыг харангуут architecture нь бол ихэнх сургууль нь ер нь амар төстэй санагдсан. Одоо бүгдээрээ л нэг юм тоосхон ихэнх нь ингээд нэг тоосхон барилга маягийн Ivy-нууд бол гэтэ нөгөө Northwestern одоо нэг тиймэрхүү Northwestern одоо тийм одоо Ivy биш сургуулиудыг харангуут бас арай өөр нэг барилгын одоо материал нь өөр юм шиг. Одоо жишээлбэл энэ цаанаар гэж байгаа болоод ингээ хүүхдүүд бас одоо rowing team-ийн ажиллаад эхэлсэн харин тийм. Ер нь ингээ rowing бас манайхыг голын хажууд болохоор ингээ хүүхдүүд ер нь rowing амар хийдэг, sailing амар хийдэг. Голыг дагаа явах юм бол цаашгаа MIT байгаа. Тэгээд тэр хавцаа хүүхдүүд амар их нөгөө уралдаан энтерт оролцсон тийм. Энэ аваар тэг хүмүүс амар их гүйдэг. Бусад сургуулиуд ч одоо нэг бол сэлдэг байх хэвээр юу ч үлээ. Тийм requirements гэдэг Harvard болохоор тийм байхгүй. Тэ бар тоглож байгаа. Сонирхолтой байхгүй. Одоо нөгөө манайх Mac-гээ үзүүлсэн байж магадгүй. Malkin Student Athletic Center гэлөө. За нэг тиймэрхүү газар байгаа. Тэгэнгүүт тэнд нөгөө одоо бүх заал нар байгаа. Одоо тийм хүүхдүүд ер нь орол хийж болох бүх юмнууд нь мэждэг болохоор ер нь амар байд юм дөө. Тэгээд энэ 12 хаус нь бүгдээрээ өөр ингэсэн жимтэй. Тэгэхээр нөгөө яг хүүхдүүд нөгөө хол алхаж жим явах ямар шаардлага байхгүй. Зөвхөн нөгөө хаусынхаа доор ороод нэг basement ороод жим орчуулна. Тэгээд бүгдээр ер нь ингээ нөгөө хэрэгтэй юмнууд нь их их байждаг болохоор гоё байдаг. Энэ Smith Campus Center гэдэг ер нь бол student center шиг. Дэшээ сургуулийн офиснууд нэг хичээлүүдтэйгээ бүр амар ойрхон биш болохоор бас жоохон ишиг нэг хэрэгдэггүй л дээ. Энэ нөгөө хамгийн гол нь Harvard-аас гадна өөр хүмүүс орж ирж хичээлээ гэж болдог. Өнөөдөр бол хаацсан л шиг. Энд орж ирээд би дэшегээ гадаа гарч болно. Гадаа гарч сууж болно.
Ийшээ ихээр бол найзтайгаа ч юм уу ирүүлээ байхгүй. Ганцаараа ирэх эсвэл ямар нэгэн эрүүл мэндийн юм болох юм бол ийшээ health service. Вакцины хийх гэж нэг ирсэн. Миний хуруу бас нэг юм болоод тэгээд ирчихсэн. Тийм зарим вакцинуудыг бараг шинээр хийлгсэн баха. Би болохоор төлөөгүй. Гэтэ insurance-гүй бол нэлээд өндөр л ахaltaа. Insurance дотроо. Яг нөгөө манай нэг номын сангийн доор байдаг кофе шоп. Тэд нар болохоор өөрсдөө л ажилладаг. Тэгээд ер нь бол ихэнхдээ оюутнууд ажилладаг. Ийшээ ер нь гэхээсээ илүү нэг тийм Chinatown интерлээ бол гоё яадаг гэж байна. Гэтэ тийм Бостон руу манай сургуулийн хамгийн гоё юм нь Бостонтай амар ойрхон болохоор хизээч эндээсээ ууйдал тэгэл Бостон ордог ч юм уу. Дуртай хоол, шүлтэй хоол. Харвардд доо шүлнүүд байгаа л та өдөр болгоно. Гэтэ шүлэн юм шүл биш юм биш тийм амар өтгөн. Тийм зутан. Тэгээ гэртээ иддэг шүл бол огт шалгаар. Гадуур хоол идвэл дандаа ийм Япон рамен ч юм уу. Энэ миний дуртай газар. Гэтэ яг би нэг ирж болохгүй л тийм. Одоо энэ upper 2 3 4 дугаар курсийнхны амьдардаг хаусуудынх нь нэг аахгүй юу? Lowell House гэх тэндээ dining hallтай, дотроо номын сантай, ийм courtyardтай. Ийм нөгөө юу гэдэг лээ хамаг гэдэг лээ. Тавьсан хаусууд би харсан. Спортоор атлетнууд нь бүр ингээд өөр спортоор хичээлээд тахаар би ямар гайхсан. Би ч нэг спортоор хичээллээгүй байхад. Энэ ер нь бол хүүхдүүдийн хамгийн их орохыг хүсдэг хаусуудын нэг аахгүй юу. Тэгэхээр бүх юмтайгаа ойрхон хоол нэрэд ажгүй гэдэг ч юм уу. Тэгээд хамгийн гол нь хүүхдүүдийн хардаг юм нөгөө өрөөнүүд нь хэр том байна, хэр их синглнүүдтэй байна гэдгийг артикл. Эсэтэй газар чинь хоёрлах. Тэр нь болохоор алцаад ч нэмэргүй угаасаа л бид нэр мэдэхгүй юм чинь хин ч орохыг үгүйсэхгүй. Тэгэд энд нэг Quincy House гэдэг өөр хаус байна. Дотор ч гэсэн нэлээ адилхан баг. Гэхдээ зарим хаусууд нь бүгдээрээ ийм нөгөө нэг даблтай ч юм уу тийм өрөөндөө дандаа хоёулаа байдаг. Зарим хаусууд нь бүгдээрээ дандаа синглтэй ч юм уу. Тийм даваа талтай ганц хаусууд байт юм лээ. Тэгээ нэг амар өөр хаус байгаа тэр нь ийм амар өндөр бид нар шиг биш. Тэр тийм Mather гэх хаус тийм байгаа. Олоогүй байна. Нэг тийм Italian meatball soup гэдэг байхгүй юм. Бүрх юм ахтай шил тэрэн дуртай далайн байцаатай. Бургу хоол манай сургууль пицца хийж чаддаггүй. Пицца нь бол амар дутаа гурилал гэдэг. Тэр нь жоохон. Тэг яг хуу байнга хоол ч муу байсан ч гэсэнтэй байнга тийм дахианы мах байж идэг болохоор ямар яг нэг юм safe л гэсэн үг л юм байл л дээ. Тийм манай сургууль хоол нь би ингээд би ер нь ахлах ангитай байхдаа ч ингээд нэг амар хоол голдог гэсэн байхгүй юу. Гэтэ энэ нэрэнд ингээд би ер нь манай бас сургуулийн бол бас дайжгүй байсан юм байна. Манай орчтонгийн бол бас дайжгүй байсан юм байна нэг. Би бол амар хейтэлдэг байсан. Энд дээрээч бас ер нь хоолоо хейтэлж байгаа. Тэгээ одоо би идэхээс өөрөө байхгүй юм чи тэгэл идээл байгаа. Гэтэ арай нөгөө буфет стайл болохоор нөгөө арай ойлгомжтой сонголт арай их байгаа. Одоо жишээлбэл жимс идэж олно, cereal идэж олно, дахиад идэж олно тий. Би энэ бол ингээд ирэхээс өмнө дахиад амар дуртай байсан. Тэгээ Америк лайфстайл дасаад эхэлсэн чинь ингээд дахиад ингээд нэг ингээд хамгийн common юм болоод эхлэнгүүт энэ дахиад хараад яа дахиад гэдэг болсон. Үхрэмах өгч чаддаг юм гэж амар боддог болсон. Монголчин бол тэгэл үхрэмах дээ таа газар ч тий. Тэгэл ингээд өдөр идэн өглөө идэнээр тэгээ тиймэрхүү байдаг гэсэн болохоор би дахианы мах амар дуртай байсан юм. Ер нь хэлвэл Monster амар гоё. Монголын Monster supporters comment хийчээрэй. Би Monster амар дуртай. Бүгд болохоор амар дургу гэсэн. За Monster чиг ярихгүй. Гэхдээ манай сургуулийн хол ер нь тэгээд заримдаа ер нь яг нөгөө том dining hall нь нэг нэгдүгээр курсын бүх оюутнууд ордог. Тэрэн дотроо хоол нь ер нь амар. Ер нь 7-аас 3 хоногт би бол амар идмээргүй санагдтыг. Нөө 4 хоногийн тэгэл за яах вэ идчихийдэг яа дээ. Дээдлийн курсын нөгөө хаус болгоо өөрийн гэсэн бас хоолны залтай. Тийшээ орж үзэнгүүт хамаагүй fresh гэдэг гэх юм уу. Арай бага хүмүүс юм хийж байгаа болохоор тэгэхгүй заримдаа одоо яг хоол нь одоо хатсан ч юм уу нэг юм байдаг болохоор. Тэгээ Harvard Business School гэсэн ийм sign байна. Маш гоё. Манай сургуулийг анзаарах юм бол нэг амар тийм Harvard гэсэн тийм том sign байдаггүй. Амар сонирхолтой. Ийм заримдаа ингэ жижиг юм Harvard Business School гэж нэг жижиг юм байгаа. Harvard Law School гэсэн жижиг юм их sign байгаа. Тэгээ тэрнээс өөрөө нэг юм байдаггүй. Ер нь арай тийшээ би амар хоол иддэг. Гэтэ ойлгомжтой муу л да. Манай ээж надад тэгж хэлдэг. Бараг итгэхээс өөр арга хүрэгдэм дөө. Тэгээ American crosswalk-гүй жоохон санаа. Зарим дээр нэгээ заавал дарж иж гардаг, зарим дээр нь дарахгүй бол хамаагүй явцдаг. Тэгээ ер нь жоохон сонирхолтой. Манайх бас нэг жоохон өөрсдийнхөө ингээ бас амар healthy мөгдөг гэж ярих гэдэг. Healthy нь бол healthy л ахaltaа. Гэтэ гоёмттай биш болохоор ингээ нүний хэлэл надад хамаалга. Гоёмттай бол надад тэгвэл
Тэгээд healthy байна уу үгүй нэ тэгэл яах вэ? Надад л тийх санагдаж байгаа. Тэгээ энэ The Coop game газар байдаг. Энийг одоо харах юм бол одоо дараагийн одоо MIT vlog-ыг харах юм бол та нар ингээд Coop гэдэг газараас MIT дээр байгаа. Harvard MIT-ийн оронд юм нэг Coop гэдэг ингээд газар байдаг. Энэ тэгээ ер нь юу гэдэг вэ гэхлээр зүгээр л ингээд дэлгүүр. Одоо жишээлбэл дотор нь Harvard-ийн merch байна уу? MIT-ийн merch байна уу? Тэгээ тиймэрхүү жижиг ингээд юмнууд байдаг. Тэгээ та нар Suits гэдэг Netflix шоу үзчихсэн бол Suits-ийн ихэнх хүмүүс Harvard Law School-ыг төгссөн байгаа. Тэрнэр ингээд нэг гоё пиццаны газар байдаг. Тэр нь Pinocchio's гэдэг амар гоё газар байдаг. Миний амын дуртай газар. Тэр нь ер нь сурвалж ирэх амар iconic газруудын нэг. Тэгэхээр би яг одоо тийшээ очиж хоол идвэл зүгээр идэх шийдэл төрлөө. Ер нь тэгээ энэ аваар баахан гоё барилгууд байд юм бэлээ. Би яг үннийг л гэхдээ ихэнх нь одоо юм байд юм уу, сурагчид юм ид юм уу гүм үү. Энэ дотор бол юм байдаг. Энэ бол Tree House гэдэг нэг ивент болтой газар. Тэрнийг бол мэднэ. Ер нь амар historical барилгууд амар дуртай. Ажил миний амьдарч байгаа барилга одоо 1906 онд баригдсан. Тэгээд баг тэрнээс хойш баг renovate болоог баг. Тэрнээс болоо жоохон асуудал яагаад л та. Гэхдээ тэгэл тийм холгон болгоно зөндөө. Холгонгоо газар байгаа тэгэл одоо яг тэр нэг сургууль сурж ийн дөө те. Холгонгоо байгаа энэ холгонтой л байх хэрэгтэй гэж бодоод байгаа юм. Яг өрөөндөө ганцаараа. Гэтэ би нэг suit-нд амьдардаг. Би том өрөөнд амьдардаг гэсэн. Тэгээд нөгөө би тэд нөгөө боловсралтай хүмүүс болохоор ингээд аваад байгаа. Энэ зөв өрөөгөө одоо жилийн 3-1-ээр зөв хуваачигээд бид гурав тэгээд ингээд цэлүүлсэлээд тэгээд ер нь дуусч байгаа. Би яг одоо тэгээд өөр ингэсэн нэг жижиг өрөөтэй байгаа. Тэгээ өрөө нь ер нь нэг амар жижиг. Гэтэ миний өрөө болохоор амар нэг ингээд өөрийн гэсэн өрөөтэй болохоор ер нь надад хамаадаг гэж би бодож байгаа. Миний өрөөний dimensions-аа хэлэх юм бол 8 feet by 8 feet өрөөнд амьдардаг. Тэр нь одоо үнийг хэлэх юм бол нэг одоо нэг 2.5 өрөөний хэмжээтэй. Тэр нь жижиг хэсэг. Би хоёр өрөөний үндэ бол амар хайртай. Гэхдээ зарим хүмүүс болохоор амар азгүй одоо нэг юм ярьдаг эсвэл нэг vibe нийлдэг хүмүүст харчин ууч яахан муухай байдаг гэх юм уу. Гэхдээ манай өрөөний хоёр амар гоё тий би ер нь тэгээ орой болох нөгөө одоо ер нь юу яа гэдэг юм ярьдаг болохоор гоё байдаг. Тэгээ таахгүй юм өчөд байгаа л та. Тэгээ амьдралд бүх юм ингээ гэрэл гэрэлтэй бол тэгээд ер нь амьдрахын хэрэг юу байна тий. 3-4 курсээс эхлээ нөгөө first сонголтууд ээж байна. Жишээлбэл би одоо дараа жил орох байраа хажуугаар нь явахдаа зүйлийг тэр хаус болгонд 4-р курсын ихэнх байраа сонгоно, дараа нь 3-р курсын тэгээ дараа нь 2-р курсын үлдсэн зүгээр баг хогийн өрөөнүүдийн авдаг болохоор ер нь 3-4-р курсын арай нэг тийм тухтай арай тааламжтай өрөөнд авах юм гэсэн. Яг хүнтэй амьдрах зөвхөн ингээ заавал нэг өрөөнд амьдрах ёсгүй гэж би бодож байгаа. Suit эднэртэй бол хамтдаа нэг том өрөөмөрөөтэй бол бэсттэй нөгөө хаус болгоных нь бас layout нь бас амар өөр. Одоо миний орчтой дараа жил орчих хаус болохоор нөгөө single-үүд амар олонтой. Тэгэхээр ингээ ганцаараа орох магадлал хамаагүй их. Манаас сурч гоё. Ер нь тийм амар аюулгүй. Тэр нь маш том даваа тал. Шин арай юу ч хийж явжсэн аюулгүй. Тэр нь л амар гоё. Тэгэхгүй ингээ зарим газрууд ямар газрын хэлэхгүй л дээ. Гэтэ зарим газрууд амар сэвтэй байдаг. Зөвхөн ингээ нөгөө метро эдэрт явах хүртэл ингээл за би ер нь ямар газар явж гинаа л энэ болохоор ингээ метро эдэрт нь сууж үзэх юм бол гоё цэвэрхэн ийм амар гоё хурдан гэх юм уу. Efficient гэж хэлчихсэн. Арай л өөр санагдд юм аа. Босод одоо public transport system. Ууса манай энэ Босны public transport system хамгийн Америкт ер нь хамгийн сайн да бараг 2-3 тавдаг баха. Тэр ер нь маш сайн. Аюулгүй тэгээд даацгаралтай хэлж болно шүү дээ. Тэгээ миний бодлоор ингээд хүмүүс болохоор ингээд одоо медиагаар үзэж мүзэгтэй ингээд нөгөө ер нь Америкт одоо ингээд ер нь энэ Ivy сурвалжтай хүмүүс ингээд амин гоц ухаантнууд гэж бодоод иж магадгүй. Тэгээ миний бодлоор яг гэрэн л хэлмээр дутхгүй санагдсан. Юм тэгэл манай тийм орчлон нөгөө яг хаант нэг ингээд эс одоо яг хүүхдүүд одоо яг энэ дэр үл хэлчихэл энэ бас юу хийчихээр санагддаг. Нэг ямар тэгэж би чадахгүй матахгүй гэж гүргээдэж болохгүй гэж боддог. Гэтэ ер нь тэгэл трейл нь агуул, хүсэл нь агуул тий чадхаар л санагдсан. Орох байраа ингээ өөрсдөө сонгодоггүй юм яг орох хавсаа сонгодог. Гэтэ дараа нь нөгөө орох байраа тайнаас сонгож болно. Жохон хүсэл хүмстэй явуулаад. Гэтэ яг сонгохгүй гэтэ орох хавсаа бүх юм random. Тэгэхээр ингээ нөгөө хүүхдүүд зарим нь одоо жохон яа хавс тарчингууд ойлж мэлдэг ч юм уу нэг тиймэрхүү юмнууд болдог. Одоо энэ шилбэл Dunster гээд манай бас нэг дээдлийн курсын Монгол сурдаг юм байгаа. Орондоо уудтаа нэг юм идэж ирэнгууд юу нэг сайн байгаа байдаг. Ууса тийм хамт тэгээ цагаан сармагаас тэгээд тийш хамт явъя. Тэгээ тиймэрхүү ивент те. Цаана одоо тэр MIT-ийнхэнтэй ч юм уу Brown-ийнхэнтэй ч авчиж уулзсан гэдэг амар гоё.
community бол байдаг. Заримдаа ингээ миний боддог нэг заримдаа ингээ хүмүүс зөвхөн монголчуудаа нийлэх гэдэг. Нэг тараа бас convenient-тэй. Би бас тэгвэл хийх байсан баг. Гэтэ бас ойлгомжтой. Тэднэртэйгээ сайн харилцаатай. Яс гадуураач нөгөө өөр одоо гадаад найзтай ч яана. Тэгээд нэг team байх stage байх боддог. Яг одоогоор 6 Монгол сурж байгаа. 2 нь Америкаас орсон Монгол, нөгөө 3 нь Монгол. Тэгээд бүгдээрээ ахтууд. Өчигдөр энд ирсэн. Би ингээд энд ирэх амар дуртай. Тэг манай найзууд болохоор ер нь л нэг ийшээ тийш яваад идэг байхгүй юу. Нөгөө Бостон ч тэгээ бас амар их хүмүүс алхаж гүйдэг газар штэ. Тийм болохоор энэг бол байнга л хүн гүйж идэг. Одоо Boston Marathon болчихж байна ш. Дараагийн нэгтгэд байна уу? Манай сургууль гэх юм уу? Бизнес сургууль байгаа. Надаа яг анхны сэтгэл болохоор эднэр жоохон мөнгөтэй л юм байна да гэдэг сэтгэл төрсөн. Зүгээр ингээ алхаад ороход шал өөр юм мэдрэмж төрж байгаа байхгүй бизнес сургууль. Charles River нилээн урт гол. Boston ч гэсэн ингээд урсаж байгаа. Harvard-ийнхан төгсгөөс өмнөөс Charles River-наас өсөртдөг. Энэ bridge-наас өсөртдөг. Би өсөхгүй хаа. Энэ Magnolia юу? Яг нөгөө нар жарахад ирэхээр амар гоё юм лээ. Хамгийн гол нь энд айгүй хөтөн сайхны ойрын 2-3 хоногт долларч эхэлж байгаа. Rovers-ууд бэлтгэлээ хийж шиг байна. Тэр барилга бас манай dorm байхгүй юу? Хамгийн өөр нь тэр лээ. Ер нь л ингээд дандаа бизнес сургууль цаана нөгөө тамирчдын бэлтгэлээ хийдэг газар байгаа. Стадион. Энд байгаа хүмүүс гэхдээ ер нь тэр юм шиг санагдсан шүү. Тэг ингээд амар хөтөн шорттой тэгэл мөстэй ус уугаал яваад. Тэг бид нар чинь ингээд дандаа хөлөө дулаацуулдаг шүү дээ. Тийм доороос дарж болохгүй гэж манай энэ байнга тэгдэг байхгүй. Энд тэгсэн чинь зүгээр л дандаа шалтгаан. Доогоороо. Хүмүүст бэлэг өгмөр эвэл Монголд байдаг нөгөө говь мөв ч юм уу. Тэр нь зүгээр. Тэг би авчирдаг байж гэж харамссан юмнууд нь болохоор нарны тосмос тийм жижиг сажиг хэрэглээний юмнууд авчирдаг байж гэж утсан. Надад болохоор амар утгагүй санагдаад заахгүй ингээл очиод авчих юм дээр гэсэн чинь энд ирээд яг чиний чамд байдаг юмнууд энд байдаггүй. Би бол профессортай гэхдээ яг бэлэг өгч үзээгүй л дээ. Гэтэ proctor-той ч юм уу те одоо ингээд чиний resident dean чамайг хариуцсан хүмүүс ингээ гой талархлаа илэрхийлмээр байвал би болохоор юм бэли говийн бэли бас. Ер нь яг Монголд байдаг specific юмнууд л бичвэл зүгээр. Гэхдээ амар гоё үеэр ирчлээ. Дулаахан. 2 өдрийн өмнө бүр амар ирсэн шүү дээ. Амар хөтөн байсан. Жохон л дулаарсан чи хүмүүс ингээд амар баярлаа. Гадаал гарсан хүмүүс. Амар ингээд өвсөн дээр ингээд шацалтаа сууж мацсан. Надад болохоор нэг төрлийн хүүхдүүд мэдээж байна гэж аахгүй шүү дээ. Тэгээ би болохоор орохдоо ингээд нийгэмд тустай юм хийхийг хүссэн хүүхдүүд ордог. Нэг юм type байдаг гэж боддог гэсэн. Яг байдаг нь бол байдаг л ахaltaа admission process-ийн донд. Гэхдээ энэ дээрээ бол бүр ямар ч төрлийн хүн байсан чи тэр хүнийг бараг олох боломжтой хаа. Хүн болгон амар өөр. Сургууль л болохоор ингээд хүүхдүүд нь нэгэн төрлийн хүмүүсээс болчих гээд байдаг талтай байж магадгүй. Одоо ингээд concentration дээр ч гэсэндээ нэг талын мэргэжлэрээ сурах хандлагатай байдаг ч юм уу. Одоо энэ нөгөө government-аар сурдаг хүүхдүүд нэлээх байгаа. Econ-аар сурдаг хүүхдүүд нэлээх байгаа. Applied math зөндөө байгаа. Яг ингээд таксидал орж ирэл тэрийг бол амар санагдтыг. Тэгээ би хамгийн инээдтэй юм том амар том welcome sign-аас авахгүй ингээд welcome first year students гэсэн. Тэрүүгээр нараагүй шал ингээд арийнхаа алгаар орсон. Тэгээ тэрийг дараа нь очиж үзсэн. Энэ одоо миний дараа жил амьдрахаас байна. Тэгээ доторхоноос нөгөө нэг 2 жилийн өмнө шинжлэгдсэн болохоор хамгийн гоё хаус юм гэж би сонссон. Adams house. Энэ болохоор яг хаус нь биш. Энэ шинжлэгдэж байгаа хаус гэхгүй юу? Яг гол дээр байдаг хаус. Гэхдээ энэ одоо хүүхдүүд нь болохоор энэ хаваар амьдарч байгаа гэсэн үг. Харуудын хараа орсон чаа. Гэлээ гэл хэлсэн биш шүү дээ. Гойс. Одоо нэг жил юм гэж ядахлаа яа. Гайхалтай. Ер нь тийм та Northwestern-ийн нэг юу л орж үзсэн үү тийм спортын комплекс. Ер нь тэр л гэсэн үг байна. Гэхдээ хамаагүй. Гэхдээ манайх нөгөө өөрөөр жижиг сажиг газрууд өөр нөгөө тийм жим биднэр одоо юмнууд байдаг л та. Гэхдээ энэ ер нь хамгийн том. Нэг спорт юм гэдэг ингээд нэг арай өөр байх юм шиг мэдрэмж төрж исэн ч гэсэн ингээд бас л нэг таасган тий. Таасан барилга байгаа. Ер нь манай сургуулийн 2 алдартай пиццаны газар байгаа. Энэ нэг нь Нью-Йорк цаана Joe's Pizza газар байгаа. Гэтэ ер нь Joe's Pizza нэг том chain байхгүй Нью-Йоркийн пиццаны. Энэ болохоор юундгүй энэ гэдэг. Ер нь амар алдартай пиццаны газар. Тэгэд энэ Mark Zuckerberg-ийн хамгийн дуртай пиццаны газар. Одоо энэ амар Mark Zuckerberg-ийн зураг байх хэрэгтэй лээ.
Нэр юу нэг Harvard-тэй юу нэмэр юм том харилцаатай. Би энэ зургийн амар дуртай. Яг үл ингээд for all chem students, be chem student. Тэгээ энэ болохоор ингээд зургуудын хэм бол энэ одоо Mark Zuckerberg гэхээр энэ бас Mark Zuckerberg энэ бас энэ Jim Steve Carell энэ угаасаа энэ иж угаасаа энэ сурдаг байсан. Сурдаг байхад нь хамгийн дуртай олныгаас хүмүүссэн гэсэн. Тэгээ энэ логицэн байхгүй. Ирээдүйд байлгаж болно. Used номнууд би нэг хүнд ном авсан. Ном хэрэг болоо. Гэхдээ Coop гэдэг юм дэлгүүр ирэх байхгүй юу. Тэнд нэлээд их нөгөө Harvard-ийн профессоруудын бичсэн ч юм уу тийм номнууд байдаг гэж магадгүй. Энд бол нэлээд янз бүрийн номнууд л байна. Энд их ихтэй миний харсан номнууд дандаа уран зохиолын ч юм уу тийм. Энэ дэвтэрнүүд ах шиг байна. Тийм байгаа. Одоо яг Harvard биш, Harvard Bookstore гэдэг merchant гарсан. Square дээр байгаа юмнууд заавал нөгөө Harvard-ийнх гэсэн үг биш. Тэгээд яг өөрийнх нь own хийдэг store Harvard shop гэдэг. Тэнд болохоор яг нөгөө хүүхдүүд нь ажилладаг. Борооч. Ойр дамир гарч байгаа. Өчтөр бүр ингэ цутгааж орсон. Одоо намар нь 1 сар амар гой дулаахан байна. Тэг хавар нь 1 сар айгуу гой дулаахан байж байгаа л. Тэг бусад үеүүд нь нэлийн даардаг юм билээ. Бас нэг боосон дээр ойлгосон юм амар их хөт. Одоо юм жиндүү. Би мэдэл амар хөтөн байна. Бүр яг хөлдөж өглөө гэж ирчихсэн аахгүй юу. Чи хідэн гарац байгаа гэхээр нэг 3 4 гарац гэсэн чи наа чи хідэн гарац байна гэхээр хасах 20 хасах 25 гарац гээд баг амар спойл болсон. Амар жаргацсан. Арай л өөр хөтөн байгаад байгаа юм аа. Нөгөө нэг 2 3 салбартай. Хүмүүс өрсөлдөөн байдаг гэж ярих гэдэг тийм. Гэтэ миний бодлоор байхгүй. Манайх хамаагүй сайн тавсан юм аа. Миний бодлоор гэтэ хүүхдүүд ер нь тиймэрхүү нөгөө ярьдаг. Гэтэ яг тийм ер нь official юм байхгүй. Гэхдээ ер нь хүүхдүүд байгаа юм шиг нөгөө ер нь ярьдаг. Ер нь одоо ойлгомжтой амар ярхан сургуулийн хоёлаа ер нь амар сайн сургууль болохоор тийм биф үүсгэх гэж оролдоод байдیں۔ Одоо энэ харта Mark 1 first programmable computer in the United States. Harvard-ийн вау гайхамшиг. Инженерингийн гайхамшиг. Тэгэд энэ манай нөгөө student engineering complex гэх нэгэд Harvard-аас амар тэг нэг иймэрхүү байгаа. Тэгээ одоо энэ миний харах юм бол ингээд жишээлбэл би энэ харагдж байгаа гэдэг. Тийм. Гайхамшиг. Дээшгээ 5 давхар доошоо 2 давхар байгаа. Тэгэд ер нь одоо энэ дотроо хүүхдүүд инженеринг юм хийж байна. Энэ дотор тэгээд нөгөө биологийн бас зарим хичээлүүд ордог. Тэгээд энэ нөгөө maker space гэдэг ер нь хүүхдүүд юу ч хийж болно. Одоо architecture юмнууд байна уу, engineering юмнууд байна уу. Энэ жил манай Монгол student population амар их байгаа. 6% байгаа. Тэгэд ер нь бол нөгөө олон улсын хүүхдүүд гэсэндээ амар хоорондоо татна. Тэг би нөгөө олон улсын оюутнуудын orientation орсон аахгүй юу. Тэг тэндээ танилцсан хүмүүс юм даа болохоор тэгэл асуух юм хэрэгтэй. Би баярлаа гэх юм. Бид нэр. Надтай хамт манай кампусаар ирсэн баярлаа. Баяртай. Тэгээд энэ одоо нөгөө талаас нь одоо yard руу орж ирж байна. Одоо тэр дахиад нөгөө тэр John Howard-ийн хөшөө байна. Тэгээд энэ Harvard Hall гэдэг миний санаж байгаагаар нэмэр хөгшин байрлуудынх нь нэг. Тэгээд ер нь энэ дотор тэгээд нэг семинар одоо нэг юм жижиг ангууд болдог. Тэгээд энэ аваар ер нь ингээд энэ тайрсан энэ бүх барилгууд одоо жишээлбэл бүгдээрээ нэгдүгээр курсын оюутнуудын дурмууд. Жишээл миний амьдардаг дурм яг энэ урд. Өөрөөгөө докс хийж гэхдээ энэ дотор ингээд би энэ дотор амьдардаг. Тэрэн дотор амьдардаг. Ер нь нэгдүгээр курсын оюутнууд бүгдээрээ яг энэ амьдрахсан яа нөгөө нэгдүгээр курсын оюутнууд нөгөө хоорондоо ингээ амар connect найзууд болоод парти тиймэрхүү юм их арай боломжтой байдаг гэдэг үднээс ийм зохион байгуулалт байгаа. Орой ч гэсэн юм амар гоё vibe байдаг ингээ хүмүүс ингээ алхаад тийм гоё 50 байд юм дөө яраад ахаар байдаггүй. Харсан гэж магадгүй. Тэр энэ урд байгаа энэ нэг гоё сүрлэг нэг барилга байгаа. Тэр нь нэгдүгээр курсын dining hall буюу Annenberg dining hall миний жоохон монголоодсан хоолны газар. Гэхдээ ер нь гаднаас бол амар гоё сүрлэг харагддаг. Орой бол ялангуяа. Тэр гэрэл мэрэл нь бол гоё газар. Миний бодлоор сурагчид энэ аваар бол өдөрт бараг 10 ядаж явдаг. Яг энэ хаалгаар бол. Би бол энэ хаалгаар бол тэгэд өдөрт бол
зөндөө л өвдөг. Ер нь л тэгээд энүүгээр тэгэл орж гардаг шүү дээ. Нөгөө нэг ихэнх гэхдээ нөгөө нэг дээр курс хүмүүсийн хичээлүүд энэ Science Center болдог болохоор энэ нийшээ орохоос өөр арга байдаг юм дөө. Энэ дотор лаборатори болж байгаа хаа. Хичээл орж байгаа хаа. Юу ч хийж байгаа мэдэхгүй байна тийм. Тэгэл одоо физик юм чинь тэгэл одоо нэг харах гэрэлтэй албатай юм хийж байгаа юм үү. Энэ хөгжмийн барилга. Ямар нэг нууц. Ямар нэг зүр болон нууцсан юм. Чаас ажиглалтай. Гэтэ энэ хөгжмийн барилга. Одоо энэ замыг дагаа явсан гот бүгдээрээ Glasgow руу очиж байна. Энэ манай баригдаж байгаа Twin Tower байна. Economics шинэ барилга болно гэсэн шүү дээ. Мэдгүй би яг үнэн. Тэгээ яагаад энэ давхар Twin Towers бариад байгаа юм бэ мэдэхгүй л байна. Ахаа Америкууд жоохон дургүй хийж магадгүй гэж би бодсон. За энэ гэхдээ ийшээ ингээд иргэчмүүд тэгээ Glasgow руу ороод ирнэ. Гоё vibeтай. Гоё vibeтай ч гэжтэй ер нь ингээд сарай өөр болоод эхэлчихсэн байна. За энэ Paris-нууд нь нийлбэл би нэг ямар юу гэдэг юм бэ? Мэддгөө жишээлбэл зарим нь хичээлийн барилга байх, зарим нь dorm байх. Гэтэ энэ бол Glasgow-ийн main барилга. Явжин энэ. Өнөө угаасаа амар гоё барилга. Мэдгүй. Ингээ багаар нэмэх тусам илүү гоё л дийсэн юм. Одоо тийшээ бас явж үзэн. Доторхын ч гэсэн амар өөр болоод эхэлчихсэн юм аа. Арай мөнгөтэй, арай гоё поши. Энэ Harvard-ийн кампусыг яар нэг үгээр дүгнэж хэлэх юм бол ер нь амар таач буй тодорхой бол хөгшин. Тэгээ 3 өгч. Хөгшин, гайхамшигтай. Хөгшин. За. Тэгээ ер нь тэгээд хөгшиндээ бас нэг талаар гоё юм байд юм аа. Ингээ амар гоё. Ингээд нэг хүмүүс хөгшрөх тусмаа ингээд нэг wise болдог гэж яриад байдсан шүү дээ. Тэр шиг санагдав. Тэдийн ингээд амар гайхуулаад байх ингээд товроо шиг ингээд гайхуулаад байх ингээд хэлбэ байхгүй ч гэсэн ингээд нэг тий. Ингээд хөх ингээд нэг одоо шонхор шиг одоо ингээд гаднаас ингээд нэг жоохон өөрөлд ингээд бортой харагдаж магадгүй ч гэсэн ингээд аавра нь бол тийм байгаа. Энэ одоо Glasgow-ийн student center. Одоо ингээд харах юм бол доторх моторх нь бол тийм хамаагүй өөр. Энэ лоббиг харангуут яг хотел ороод ирсэн юм шиг байсан. Тэг хүмүүс бол ингэ л гоё. Костюм пижактай. Ер нь Harvard-ийн кампус ер нь тэгэл ихэнх нь одоо тийм их юм байна да. Harvard гоё. Тэгээд үзэж байгаа манай үзэгчид өөрсдөөс орохгүй гэж хизээч бодоод байж болохгүй. Тэгээд ямар нэг одоо яг жин сурвал ямар нэг авчирч магадгүй. Тэгэхээр бас азаад уршаад өөрсдөө ингэж сарил зэрэг. Ер нь алдах юм бол нэг ямар байхгүй шүү дээ. Тэгэл нэг чи нэг хэдэн одоо нэг maybe нэг 100 цаг maybe алдаж магадгүй. 100 цаг алдлаа гэдэг чинь амьдрал өвчлөлтэй юм шиг. Бодоод үзэхгүй тэгэл бодох юм шүү дээ. Тэгэл за манай сургуулаар ирсэнд баярлаа. Ирээдүйд та нар тэгээд явуулаад үзэхгүй. Тэгээ ер нь ямар ч сургууль арсан миний бодлоор газаргалтай байх болтгой л гэж бодож байгаа. Өөрийнхөө дуртай төссөн юм аяг л юм бит тэгээд замаа олно дөө. Баярлаа. Баяртай.